зэхэж байна уу? Тэгвэл дараах зүйлийг анхаараарай. Бидний өдөр тутмын хэрэглээний нэг хэсэг болсон гар утас, таблет, зөөрийн компьютер, дижитал зургийн аппарат, нөөц батарей гэх мэт цахилгаан төхөөрөмжүүд нь литий ион батарейнаас тэжээгдэж байдаг. Литий ион батарей нь дарагдах, нугарах, богино холболт, хэт халалт зэрэгт өртвөл утаа гарч гал оволзох эрсдэлтэй. Иймд та нислэгээр зорчихдоо дараах урьдчилан сэргийлэх арга хэмжээг заавал аваарай. Хэрэглээний цахилгаан төхөөрөмжийг зөвхөн гар дээшиндээ авч явах, бүртгүүлсэн дээшинд хийхгүй байх. Power bank буюу нөөц батарейг зориултын хамгаалах хайрцагт эсвэл пластик ууданд тусгайлан хийх. Богино холболт үүсэхгүй байх үүднээс амсрыг лентээр тагилсан байх. Power bank буюу нөөц батарейг нислэгийн туршид өөрийн биедээ авч явах эсвэл урд суудлынхаа халаасанд хийх. Нөөц батарейг нислэгийн явцад онгоцны цахилгаан тэжээл залгаж цэнэглэхгүй байх. Хэрэглээний цахилгаан төхөөрөмж бүхий гар дээшийг суудлын дээрх ачааны тавиварт эсвэл урд суудлынхаа доогуур байрлуулахдаа дарж нугалахгүйгээр байрлуулах. Хэрэв таны цахилгаан хэрэгсэл power bank хэт халах, чимээ гарах зэрэг хэвийн бус байдал ажиглагдвал бүхээгийн ажилтнанд мэдэгдэх. Та манай компанийн ухаалаг цөөнх тээвэрлэх журам, нөөц батарейн хязгаарлалт, нислэгийн явцад мөрдөх журам зэрэг дэлгэрэнгүй мэдээллийг www.miat.com вэб хуудаснаас аваарай. Тавтай сайхан аялаарай.